Hi guys, одоо ингээд бичлэг эхэлж байна. Өнөөдөр бөөнөрөө TikTok үзэцгээе. TikTok. За, одоо ингээд одоо хоёр хүүхэд болж байна. За, соль. За, энэ бол PUBG Mobile харагдаж байна. 4-1. 4-4. Энэ бол Тайсон. Тайсон харагдаж байна. Соли. За, хүн ямар нэгэн жимсээр юм хийх гэж байна. Одоо бөөнөрөө тэрийг харъя. Уг нь дүүтэйгээ бичлэг хийж бодсон чинь бэлтгэн над унтчихлоо. Ганцаараа л бичлэг хийж байна. Би одоо дархан нь өгч байгаа. Тэгээд дархан нүтэл ингээд чихэвчтэйгээ ярина. Тэгэхгүй бол одоо гоё микрофон байхгүй. Окей. За. За, энд хөлбөмбөг тоглох жоох шиг байна. Хөшиглөсөн. 4-4 гэж хэллээ. I show speed. За, миний хамгийн сайн таван beatbox хүмүүс байхгүй юу. Би одоо та нарын одоо энэ яагаад байгаа wink гээд жоохон хүнийг би та нарт харуулъя. Чухам чухам. Миний топ 5 beatbox хийдэг хүмүүсийн нэг Wink. Энэ та нар яг одоо сонсож байна. Энэ л Wink алж байгаа хэвээр. За, зүгээр бичлэгээ хийх. За, тэгээд буцаад яая. Сайн уу, найзуудаа. Бүгдээрээ хамт тоглоё. Цэглэхгүй. Найзуудаа, сайн уу найзуудаа. Бүгд өгөж тоглоё. За мартчих. Ба ба барара үргэлжлээ сахилгагүй жал бяцхан оцхон шүү барара. Сайхан бэлэг. Бат цогтын сайхан бэлэг. Атмаа охин Зүдний кафе. Шударга левелчэд нэг автобус нисэж байна. Понк маягийн юм яваад байна. Тийм ээ, тэр түрүүлж чадлаа. Энэ бол шүүдэр цэцэг нөхөртэйгөө байна. Яаж ингэдэг юм бол би мэддэг шин. За, Chat GPT байх ёстой гэж байна. Зураг оруулна гэж байна. Оруулах зургаа сонгоно. 4-7 минут хүлээнэ гэж байна. Минийх болохгүйс. Би энэ хоолны бичлэг аймар үзэх дуртай. Тэгээд хоолны бичлэг үзцгээе. Миний үзэх дуртай суваг food биш байна. Энэ чихдэг эмэгтэй. За. Энэ бичлэгээ ингээд дуусгая да. Тэгээд лайк болон subscribe дараарай.